10 доллар байгаа. Тэгээ би одоо Ross дотор байна. За, ийм байсан юм байна. Тэгээ ямар болсон гэнэ, арай урд талыг харуулчих. Вүү! <laughs> За. Та тэгвэл тэгээд цэвэрлэх нь аргагүй юм байна уу? За, ингээ бариарай миний. За, ээжигээ бичээрэй за. За, Та нар намайг яаж ингэж бичлэг хийж яаж байгаа гэж бодож байна? Аймар гоё тод харагдаж байгаа зү. Нэг юм талдаа барьсан. Магна намайг шоолоод ийм инээдтэй харагдчихдаг. I like it. Ямар аймар юм бэ? Цонх цэвэрлэгч хугарчлаа шүү дээ. Яг хурдны зам дээр явж ирсэн чинь. Аа, шууд шалд нь орж ийн. Аймар орж ийн. Зам бүр ингээд харагдахгүй байсан. Янзлах гээд оролдож байна. Тэгээ зүгээр шууд угаасаа бүтэн орчлоо. Оо, бүр зүг. Яа, бүх юм одоо миний бүр гутлын юмс бүгд орчлоо. Нэг талынх нь бүр эвдэрсэн. Энэ талынх нь дөнгөж ажиллаж байна. Энэ улаан тэмдэгнүүд нь юу юм? Челленж хий гэж бодоод тэгээд надад одоо 10 доллар байгаа. Тэгээд би одоо Ross дотор байна. Валентинаар ямар бэлэг 10 долларт өгч болох вэ гэдэг авалт хийгээд тэгээд харуулъя гэж бодлоо. Гэхдээ би аль хэдийн нэг юм бодсон байгаа. Тэр нь болохоор лаа хийх. Тэгээ лаа хийхийн тулд надад тийм хөөрхөн жижигхэн юм аяга аваад тэгээд тэр дотроо лаа хийвэл гоё гэж бодогдоод байгаа байхгүй юу? Тэгээ ямар ч гэсэн хэдүүлээ хараад яваад үзцгээе. Энэ надад аймар хөөрхөн харагдаад ийм модон тавцантай, тэгснээ нэ дээрээ ийм алтан юм шиг ийм савтай байгаа байхгүй. Гэхдээ жоохон минималист юм залуулаг биш юм. Тэгээ энийг бас харж үзсэн. Энэ жоохон өнгөн таалагддаггүй. Тэгээд энүүгээр зөндөө харлаа. Тэгээд надад бас нэг юм бодогдсон нь болохоор хаана? А, энэ. Нар даа ийм хөөрхөн юм хоёр ширхэгтэй юм модон юм байгаа байхгүй юу? 699 699 гэдэг чинь 8 доллар болно гэсэн үг. 8 долларт. Энийг авчих юм бол хоёр ширхэг бас аймар гоё лаа болохоор байгаа байхгүй юу? Тэгээ сүүлд нь би нэг аймар хөөрхөн юм сая харсан. Энэ хар даа энэ хөөрхөн маасти. Тэгсний ингээд дотроо лаатай. Тэгсний юм мөнгөлөг юм. Хөөрхөн үү? За, яасан? 10 доллар харуулаа л юм аа. Та битгий санаа зов за юу. Тэгээ би энийг ямар ч байсан авсан. Энийг л авсан. Тэгээ энийг бас авмаар байхгүй юу? Энэ 599. Энэ их бас аймар хөөрхөн харагдах байхаа. Яг ингээд дээд талд нь ингэж чимэглээд. Тэгээ яах вэ гэж бодож байна л доо. Энийг бол тодорхой авна. Энийг бол яасан ч авна. 2.49. Өмнө нь бараг 5 6 байсан байхаа. Аймар гоё хсти. Ер нь бол энэ хоёрыг аваад тэгэл 10 доллар болчихж байна л доо. За, одоогийн байдлаар би энэ дөрвөн ширхэгтэй энэ жижигхэн сетийг энэ 4 3.99 гэдэг чинь энэ 4 5 5 доллар гэж бодоод, тэгээ энэ болохоор энэ 3 доллар 3 доллар 5 доллар гэдэг чинь 8. Тэр одоо надад 99 центэд юм хэрэгтэй нөө. Энэ 99 цент гэж хэлсэн ч бол бас. Энэ хар даа Espresso-ны сет юм. Энэ бас их хөөрхөн болох байхаа. Нүуний хараад. 12.99. За, нэгэнт миний авсан юм 8 доллар болсон болохоор би одоо аяг биш, арай өөр stationery хэсгээс хямдхан хөөрхөн юм юу вэ? Харах чинь стикер ч юм уу те, яг юм 2 долларт таарахаар юм. Энэ гурыг авлаа. Тэгээд ямар сэлт авсан. Nice. Одоо бүр аймар бор орж байна. Тэгээ утсан дээр бүр сануулга ирээд, үерийн сануулга ирээд тэгээ 8 хүртэл бүр 100% бор орно гэж байна. Тэгээ 8-аас хойш 40% гээд буух юм байна. Тэр хүртэл нь хоёр хүлээж байна. Ийм бороо орж байхад найз залуугаасаа салвал аа яа. Зүрх дийлэхгүй арай. 6 дахь хэсэг. Нэг. Тэгээ 6 дахь барь явдаг юм уу? Тэгэл хөл орно ш. За яах вэ? Тэгээд тэгэл норно гэж тахаас за мэ. Ийм л эстэй. За. За. Хоёр маш том барилгыг 100%-ийн бороо орж байхад одоо тойрохоо явж байна. Нэг жижигхэн зонттой хоёулаа жижигхэн тултаад нэрээ болчихж байна дөө. Хөл бүрдтэй аймар даарч байна. Миний гутал бүр нэг ноцтой. Хайлаа гүй яа гүй. Яаж вэ? Би ингэ явахаа удаан явах юм бол тэгээд аймар норгоно шүү. Модтой. Ууц. Одоо тэгээд дүүрсэн хэрэг шар мар болчихвол дээр нь ойж цаас тэгээд. Яа, нурууны хот руу ус орчлоо. Яа тэгээ яа. Яа, бүх юм нойтоо одоо тэгээд сая таны үгэнд ороод гаран дээр нээлж явдаг гэж. Гүй яа хүү гуйж. Яаж байгаа юм бэ? За, шогшиж гин. Одоо гүйч чадахгүй арай. За гүй яа. Үгэлсээр байгаад ийм таачка авахад дүнсчлээ 5 доллараар. Тэгвэл би бүр арай л аймар daarагдсан. Одоо ч гэсэн хөлдүүл юм л да арай. Хөл. Ийнхүү бас нэгэн өдөр өнгөрлөө. Тэгээд дараагийн бичлэгээрээ уулзлаа. Түр баяртай. Бүгдэнд нь намайг үзэж байгаад баярлалаа. Subscribe дарахаа мартаваа..